Би бол Барастер Роджерс жагтлаа гэж боддоо. Клауд Млауд. Клауд Карите шавал. Руби антаа юм. Руби бак. Руби баквотай байх толгой юм шиг. Яг нь меж нэг хачаа авч байгаа. Меж. Энэ нь бол айл гацсан шүү. Кари байна, Роджер байна. Лоиж болш. Бил супер юу гэдэг. Кэн юу гэж байна? Болно л. Хаз юм шиг. Адасис. Чинь чинь. To live is to trick the reaper. Cyber rulers like me, not great on the edge of society. First blood. Style and attitude got me this far. Hey, you're not smart, but... Краб агатан да. Натан пурбай ешлэд дээ. Бид ешлэд. Натан лөөрөө ярьцан. Та бас дийлсэн баха. Нанач бурфайг шүү натан. Би дэж авч байгаа чинь. Натан дэр ирсэн. Тэр хатаа таашд. Баг баг. Юу таа. Мэдээ цаг авч, мэдээ цаг авч, мэдээ цаг авч. Хүтэн, хүтэн. Дүрүүл аа. Одоо очиж байгаа. Тэ айлх нь хэсгэл хэсэг. Би голчтой байж чадсан. Наймэр. На натан өлөн ч хоёр. За ха ха. Би бат. Тэ та надаар орч чадсан. Бэлтэж штэ. Бэлтэж штэ. Аз мэдээ дахиж авч байгаа дахиад тохорон жахан даа. Амир. Амир. Айл нь төсөөлсөн гэж байгаа чи тэр их оролт. Аах одоо юм ахсан. Эпи нэг үү? Эпи. Одоо вэж камер нэг камер. Энэ нэгс 3 дэйн орч. Ер нь одоо ер нь тэний дэх ахгүй зүгээр одоо энэ ирж байгаа зэрэгнүүд зүгээр яачаар хадгалчаар. Тэг лорд хоёг том зэрэгүүдтэй цуу шаацсан. Хилцэн зэрэг оо. Хилцэн зэрэг оо. Тав тааж ирсэн. Дээдлээс болоо. Агаад нэг зүгүүд тусчих. Харин энэ гараад ирэх юм. Ив энэ лорд авахгүй зүгээр заа. Лорд авахгүй зүгээр. Тавхиг халын авахгүй зүгээр заа. Гар уулт гэж тээ. Гар ултгүй. Энэ
Амир амир. Ой ой. Амир амир төгөөч. Классик шитэ.